Hamı vurkan batı zanlar tramırgam o yenge memin ozan azık sen neyken saktır. Yıla çoğu tükönlük çoysam burkan şarvastay valgasan tak. Allah şanhın etin dengeri hendi kırsıl teyirin sayyur ha. Erden esem dapsın yerige yelte batma naran sarımba. Erkem gölgen durun nalvayı dar yenge batı savun sayyur ha. Тэр үед одоо энэ 58 онд бол бүр сүмсүмэн лам нарыг суулгасан байсан шүү. Одоо хаан хэн лам нарыг яа? Нэг тийм нэм над орчихдог. Тэр их нь над дээс солилцуулсан юм. Түрүүн би танихаа чгүй. Энэ хүнийг юу таньдгүй байсан. Үнэндээ бол би ийм тоочгүй, зүсийн яа тоочгүй шүү дээ. Наа, би бол бас өөрөө яхаа чирээтэй. Тэгэхээр ийм хүний авдаг ч юм уу байдаг ч юм уу одоо тэгэл аргагүй ахгүй юм баа одоо ийм нэг бодог тэгэл. Ая яста хөөхөлсөн шүү. Тэр авгаа тийжэн хөөх тийжэн гэх тийм амархан биш. Гагцаараа байсан бол хэдий амар юм даа. Ийгэж бодог даа. Тэгэхээр бас авгаа бас өвдөд байдаг. Би мэдгүй манай бол Багдаанланд байсан бол юм мэдгүй. Хачим бол өдрөөс нь ардуусаа гэлсэн. Бараг явна. Жилдэг гэртөө тийм удаасангүй. Манай ээж л нэг гэрэг бол бүр дааж ажил бүрийг бүгдийг хийж байсан. Гэж болно. Мань чи миний номын багш. Манай бол аргагүй байдлын дараа. Айлсан жигтэр. Гэвч би бол өөрөө сонсон. Одоохон нөхөм л очихгүй тэргэн хөжиж байна. Манай аавын багт нөхөм хөжиагүй. Тэр хэд бол номыг үздэг хунаар. Одоо бол нөхөм хөжсөн хүн тэр шинжил ухааны хөжи хас шажныг хөдөх юм бол ховор. Манай аав бол манай ирэм батал байдлаг. Өлөд нь номоо намснаа би Алгарын ширүүн цааш нь гэж бодож хэлсэн. Өрлөөт номоо нуртай тэгсэн. Ирдэ нэг цаг унтаад бол дахиад ороо номоо уншихаар юм. Тэгш ороо ирэх нь будаагийн бэлэн байна. Одоо будаагийн ирж урлаа нэг цагийн дараа дахиад номоо уншина. Өнөөдөр дахиад нэгсэн. Аа. Өнөөдөр дахиад нэгсэн. Яасан. Баасан. Тэгвэл Яхан дург байж бодогдсон. Сайн лам болтгой гэж их бодож байсан. Тэгээ одоо аргатай болчих нь одоо тэгээ. Миний сэтгэлд бас тийм хангамжтай биш л болчихсон. Тэр одоо хасалцгийн бодол одоо ямар байх юм бэ? Дугуур юм хийх. Дугуур гөрөө гэж бодсон юм яасан юм. Натаа яриадгүй. Тэгэхээр одоо сайн гэхлээр бас аргатай байна. Энэ одоо бас хөдөлсөх гээд харагдсан. Yeah.